За сайн байцгаана уу өдрийн минь Soul Nation podcast-ийн маань 18 дугаар дугаар бэлэн болж байна. Та бүхэндээ танилцуулахад намайг Хулан гэдэг. Би бол хөтлөгч биш, сэтгэл зүйч биш. Хувь хүн талаасаа одоо амьдралын утга учирыг маш ихээр бодож, тунгааж өөрөө бас ингэж ойлгох гэж хичээдэг учраас сэтгэл зүй бол хамгийн чухал зүйл юм байна гэдэг үтнээ сайн дураараа энэхүү подкастыг та бүхэндээ бас хүргэж байгаа. Тэгээ та бүхэн маань лайк дараа, subscribe хийгээрэй. Бусад дугааруудыг ч гэсэн сонирхоорой. Манай подкастын онцлог нь болохоор одоо бодит хүмүүсийн бодит түүхүүдийг ингээд маш нээлттэйгээр та бүхэндээ хуваалцдаг. Дээрээс нь мэрэгжлийн хүмүүсийг оруулж ирж бас сэтгэл зүйн талаар одоо тийм мэрэгжлийн мэдээллийг бол түгээдгээрээ бас онцлог байгаад байгаа. Тэгээ өнөөдөр манай зочин бол Ануужин гэх одоо залуу бүсгүй яг одоогоор болохоор гэртээ суугаад нөхрөө асарж байгаа залуу гэр бүл мөртлөө бас асар их одоо зовлонг даван туулж явсан учраас та бүхэндээ бас урам зориг өгөхүүднээс Ануужинга өнөөдөр бас ирсэн байгаа. Өдрийн мэнд. Өдрийн мэнд. За Ануужин маань өөрийгөө танилцуулаад. Намайг Ануужин гэдэг. Би 30 настай, 3 охинтой нээж байгаамаа. За тэгээд танаа гэр бүлд бол бас гинти маш одоо хүнд зүйл бол тулгарч ирсэн тий. Гинти одоо бодохоор амар айцтай байдаг. Тэгтээ яг ард нь даван туулаад гараад ирсэн болохоор хагас хугасл гарсан л болоо. Тэгтээ одоо сэтгэл санаа арай дээр гоё цаашаа тэмүүлж явж байгаа бүх юмыг. Тэр үед амар айцтай юм хэцүү хүн байсан бол одоо л бүх юмыг өнгөтөр хараад бүр ирээдүйд нүдэнд харагдаад 3 охиныгоо бас хөгжүүлэх, сургах цаг зав боломж олдож байгаад баяртай байгаа. Тэгэхээр нөхөрт нь яг юу тохиолдсон байлаа? Харвсан тий? Харвсан. Тий. Анеризм гэдэг харуулт талсан. Тий, нэлээд том харуултанд ор тийм нэлээд гол суц харвсан болохоор тий бүрэн ухаангүй байдалд орол. Нэлээд эвгүүл алсан. Бараг л хөлтөөл нүрх тулсан гэж хэлж болно тий. Сөрөвч байгаагүй тий. Тэгэхээр эмчнэр жишээлбэл тэрийг юунаас болсон гэж тайлбарсан. Хүчил төрөгчийн архаг дутагдал гэж онцлогдсон. Гол судасны төрөлхийн зүлхэн үүсмэл гэмтлээс юм үүссэн байх юутай л юм лээ. Нилээ удаан хизээ тесрэхэд бэлэн гэл. Тэгэл тэр л асуудал үүссэн. Жохон биеийн ядаргаа, ажлын ачаалал, стресс гэл их юм байна. Тэгээд одоо зүг зүгээр явж байгаа л нэг өдөр харагдсан юм уу те? Тий. Ажил дээр байхдаа нэг ханаа түрээд нэг 20 хоног ханаалгаад гэртээ эмчилчээд буцаад явсан ч арай ажил нь зогсоод тэгээ гэртээ буцаж ирсэн. Өмнө говьт 5-7 хоног ажилладаг байхгүй. Тэгээл ирээд байжсэн чинь гин тухай алдсан шүү дээ. 0-д ороод удаад тахлаар нь би хаалга төгссөн чинь арай болоог байна гэ. Тэгэхээр нь хажуугаар нь орсон ч харин сууга босохтой эвгүй болоод тэгтээ газар унгаагаагүй л тий. Гэртээ юу? Гэртээ тий. Газар унгаахгүй би яг эвгүй болчоор мухаалтчлаа гэдээ анзаараад зулгаагаад нэг газар зөөлөн тавиад тэгэл химэл амсгаа хийгээл амар сандарсан. 3 охин бүр сандарч аажгүйгээд би тэнч нөгөө химэл амсгаа хийгээд тэгэл арай ч үжнийг амсгалуулад нэг 5 минут хэртээ химэл амсгаа хийж өгөө цээж массаж хийж өгсөн зүрхэнд нь бүр таг болсон. Тэгээ гарч гүгээ айлын хаалганууд нүтэй. Тэгээ 2-3 ах хич хоёр орж ирж туслаад дахиад таг болоод бүр ингээд юу яадаг юм бэлээ. Бараг 8 минут дараагийнх нь бол тэгээ бас массаж хийгээд ус цутгаад тэгжиж нэг амсгалуулаад харин тэрнээс хойш амсгалан тасалдахгүй 3 дахь хэмнэлэг рүү хүргэсэн. Тэгээ төргээрээ. Тэгээ тэр үедээ одоо энийг ингэж хийх ёстой гэж одоо мэдээж мэдэхгүй шүү дээ те. Харин тий. Намайг жоохон бахт манайж бас нэг ухаалдаж ирсэн. Тий. Бас жижигхэн чүн тархинда харуултал гэж ирд. Нэг 2 сар хэрэгтэй. Тэр хооронд бас ээжигээ асрамж тойглоо ижил хайжгаар зөндөөл их юм үдэж байна. Дандаа л нэг юм адал явдалтай амьдраад тахлаар гайхаал ер нь жоохноосоо ухаарснаасаа хойш. Тэгэхээр тэр үед ерөнхийдөө хүн одоо бага хэмжээний мэдлэг. Тийм бас мэдлэгтэй байсан байж тээ. Тэрнээс хойш ер нь амар хүн ухаалтахаар хүн газар унтсан байвал би ч сандраал зарим хүмүүсийн учир зүгүүл түргэн дуудаад өгчдөг шүү дээ. Юу ч болсон байж магадгүй хэвтэж байгаа нөхцөлд ухаалдж унаа таг болоод ингэсэн байх юм гэж бодлоо. Тэгээд химэл амсгаа болохоор би нэг сургууль тахтай тийм аяллаа тэмцээнд ордог байсан. Скаут гэх юм.
Тэгээ бахарцсан гэсэн юм дээр хэмэл амьсгаа массаж хийж сурсан. Тухайн өдөр үндсэндээ танай гэр бүл зүгээр байж байгаа л ийм юм тохиолдол 3 охинтой. Охтууд нь том хүүхдүүд юм уу, жоох хүүхдүүд юм уу? Том охин 6 дугаар анги, дунд охин 3 дугаар анги, бага охин 3 нас. Дөрвөлээ яг ингээд гоё аз жаргалтай байсан л да тэр үед бит хоёр нэг машин аваад нөө цалин зээл аваад машин лизэнд аваад тэр оройно баяртай гэр бүлэрээ хоолж байж байгаа л тэгээд ухаалтдсан шүү дээ гинт. Тэр нэг ханаа төрснөөс болол жоохон цус мус өтгөрсөн гэж би ойлгоод байгаа. Сүүлийн үед ер нь бол мэрсэр дандаа тэгж л сонсогдоод байна те цурд залуу хүмүүс айгүй өтгөрсөнтэй холбоотойгоор гэдэг. Тэгээ хэр удаа одоо эмхтэй тийм ухаангүйсэн. Нэг 3 дугаар эмнэлэгт бол нэг сар орчим байсан. Эхлээд бид хоёр эмнэлэг дээр очиж хөрөгдөөд очсон чинь угаасаа харалт болсон байна, амсгалж чадахгүй байна. Тэгээд химэл хийгээд амсгалуулагч хийгээд зөвшөөрөл аваад амсгалуулад нэг 2 хоног хүлээсэн эмч хагас бүтсийн таарцсан. Тэгэл удаан байвал жоохон тарих мэрх хүч аюултай юм байлаа. Тэгээд нөгөө толгойг нь хөдлөхгүйгээр төрөний эмч бит хоёр толгойг нь хөдлөхгүйгээд би чинь толгойг нь битээ хөдлөхөөрөө би нөгөө хэмэл амьсгаа хийж захта толгойр нь яг өвдөлдсөн байсан. Яг тархины хөдлөхөө тэгсэн чараа хазаар нөгөө нүжиндөө нөгөө задрал явж байгаас нүжинд бөглөрөөд эмчилгээ авах боломжинд очсон байхгүй. Тэгээ төрөний эмчтэй арга хэмжээ авч нэг хайтаахан болгоод тэг яг эмнэлэг бараадсан 3 дахь эмнэлэг. Тэр нэг мэлээ утсаа хагалгаанаас гарч ирэхэд бол эвгүй жоохон тийм ухаан санаа солиорлын байдалтай хэцүү. Эмчнэр болохоор тэрийг нэг ховдлын цусталт гэж ярьд юм лээ 3 ховдлын нэг нь юм болохоор ухаан санаанд бол асуудалтай шүү лээ. Тэгээд аваа гайгүй болоод босч суугаад ихний ээлж нь айгуу дажгүй айгуу хурдан сэргсэн. Тэгээд толгой нь айгуу өвдөхөр л би чинь сандрал хөө ингээл нааш цаашгаа гүүгээл манай хүний тариг төрүүлээ хийгээд өчөөж ингээд шүн унтахгүй ойрлол. Тэгээд сүүлийн тоног гайгүй бид хоёр дүүрэг рүү шилжихэр болсон мэсэ. Тэгээд тэгсэн чинь би бас нэг доошоо цэвэрлээ нөгөө ояа маягийн цэвэрлэнэ гэх орондор доошоо газ дэлгүүр буучаад ирсэн чаар жоох аюу болцсон. Тэгээ толгоогоо бариалхахлаар за эмч мэдчихэж байгаа штэ. 50 унтаад амарч унтаа босоод ирэх чинь гоё болчихно гэл. Тэгээд нэг алчуурын унтаад гисэн алчуур угаачаал ингээ харсан чинь цус алдаад тарих руугаа тэгээд ясан чарна хөөе гэдгсэн чинь сэрэхгүй яг унтаагаараа яг унтаж байгаа юм шиг. Тэгэл гяскүүгээл эмчрүүгээ хүүгэл. Тэгээд дуудсан шууд яралт агалахарсан. Нөгөө дотгошоо нэвчнэ гэдэг юм бэл. Гадна цус дотгошоо нэвчээр бүрсэн амар аюултай. Тэгээд яаж аваа хурдан харваа гэж мэдээ алдуулах юм чи. Хурдан хараагүй хүмүүс чинь унтуулж байгаа л унтчих гэж ойлгоод цус алдуулаад өнгөрөөчдөг. Айгүй хэцүү эмнэлэгтэй гэхүү хүндээ гэхүү хэцүү асарч байгаа хүндээ гэхүү. Харин ашиггүй сайн хурдан мэдчих одоо хагалгааны бараа харц одоо сайхан гэ. Тэг гараад исэн чи ухаан санаа муудцсан. Танин мэдэхүүгүй юм санахгүй. Тэг хаач намайг харин таньжсэн л. Тэгээ миний үгэнд айгүй сэрхий ордог. Эхлээ ярьж чадахгүй байсан. Ярьж чадахгүй байж байгаа л ярьдаг болоо. Шүн гарч ирсэн би амар уйлаад. Амар гоё болж ирсэн шүү дээ. Яагаад ингэж вэ гээл уйлал лсэн. Эмчнэр тэгэл за яах вэ? Гайгүй сайхан болно. Харин ч энэ зэрэгтэй гараад ирлээ л. Одоо давна гэд. Тэгээ юм танихгүй байх шиг байна. Юм ойлгож мэдэхгүй нь яах вэ? Наа чи цаг хугацааны л асуудалтай гэл. Ойролцоогоор гэдгсэн чинь нэг 3-4 жил хинч мэдэхгүй гэд тэгэхээр л ёо айж байгаа юм чи. Тэгээ гар хөлн саачдсан. Тэгэл Солонгос руу утсаар ярьлаа л да нэг найз руу. Одоо юм болчлаа Солонгос хамгийн сайн те гэд. Тэгсэн би нэг Солонгос бэси нөхөртөөгөө нэг 2 жил гар. Тэгтээ жирэмсэн ирсэн ашиг ээж нөгөө ээж маань осолд ороод тэгээ яралт ирсэн байхгүй. Үерийн осолд ороод тэгээ нэг чартераар ирсэн ковид үед. Тэр үеэр нөгөө эмчтэй яриад дам ярьж байгаа даа. Ямар арга хэмжээ авах гэсэн чинь шууд л нөгөө хөдөлгөж болохгүй гэж битээ. Шууд л байнгын хөдөлгөөнтэй байх, нуран холгон хатан хөшнө гэдэг юм лээ. Тэгэл байнгын хөдөлгөөнтэй хурууных нь үеийн хүртэл хөдлөх хэрэгтэй гэдэг. Тэгээ шөнө өдргөө нэг 2 цаг хөвтүүлээл массажлаад
тасгал хийлгээ, сэргийн засах тасгал масгал хийн. Совлогч нар нь заагаад өнгөтөн тэрийг нэгээд тэгээ өөрөө YouTube-ээс бас ямар тасгал үр дүнтэй гэж харж байгаа л бүгднгийн л хийсэн. Бариа цэцлийг бол өөрөө мэдрэмжээр энэ толохгүй байна да, тэр нь толохгүй байна да гэж байгаа. Тэгээ үе мууийн жоохон халааж агаад гар хуруугаа тосолж халааж бүлээсгээд унтж байгаа нөхцөлд нь амарч байгаа. Тэр үед нь л гар хурууг нь өөрийнхөө гарыг бүлээсгэж агаад тосолж байгаа барьдаг байхгүй. Тэгээд тасгалыг хийгээд нэлээ үр дүнтэй санагдсан надаа. Тэгэхээр тухайд мэдээж өөрөө чинь сэтгэл зүйн айгүй хэцүү байсан байгаа тий. Дээрэс нь 3 охин нь бас айгүй хэцүү байсан байгаа. Та хэд хэр ярилцаж одоо өөрөө ээж хүнийхээ хувьд охтуудтай юу гэж шийдсэн? Аав нь зүгээрээ ээж нь бүгднгийн учрыг олно гээл. 3 охиноо нэг 5 хоног 6 хоног гуруулахнаас тий. Маань нөхөр ээж бэ тий. Ээж дүүн байгаа. Дүүнээс алс хол амьдардаг. Ээж бол нуруу туруу муутай асрах бол нөхцөл боломж байхгүй хүүхэд бол харж өгнө. Тэгээ бит хоёр чинь тэнцээ сандралтаад дэмлэг дээр байгаа юм чи нөгөө ухаангүй байгаа юм чинь яах вэ? Нөгөө хүндрэл гараад бас 5 хоног мөнөг сэхэнд ингээ байх. Яг 3 дугаар дэмлэг тэр хүмүүс яг гадаа хонт. Орц хаана л бол хаана ингээл юм тавиал яг тэгэл 5 хоног. Мэлээл пиг ертөсөө унтах хөвдөх газар олдохгүй. Мэлээ хүмүүс амар олон харавж янз бүрийн шалтгаантай зүрх тарих тэрэн дээр л хүмүүс их байд юм лээ. Хэцүү л ар гэрэл. Гэхдээ хамаатан цаадаа олон хүмүүс байгаа л бид хоёр яг эхний ухаалтал дээр бид хоёр хоёулахнаа 3 охин гэрт би хатам юм шүү дээ. Уйлал яг яах вэ гэд нэг юм эхлээд хоосон байж сүултээ амар их юм бодогдсон юм л. Ганцаараа энэ хорог яаж туулах юм 3 охин. Өнчрүүлэх юм уу? Би бас багтаа аваа алдсан. Тэгэл яан тал гэж бодд юм л шин. Тэгтээ амьд гараад ирвэл би учрыг олно л гэв. Тэр үед тэгээд одоо илүү өөртөөгөө ярилцсан уу? Илүү юм уншсан уу? Илүү одоо юу гэдэг чинь юм үзсэн үү? Одоо ер нь яаж тэр нэг одоо энийг л даван тулт юм шүү гэдэг тэр хүчийг өөрөөсөө гаргасан. Хов хоосон л болчтой. Тэгтээ яана одоо л гээд бүх юм бодогтол одоо энэ нэлээд хүнд асуудал гэдэг нөгөө сууж агаал уншаал бүр амар хэцүү санагдсан яана. Даван тал гэл тэгэл тухайд сандарч ичрээл хаваасан. Тэгээд хүмүүс бол тайван байл гэх. Ах ич нар нөгөө үеэл ах ич нар байна. Найзууд нь байна. Бүгд ингээл туслал хоол ирж гүйж ирээл. Хаваасан болоод яг тухайд яг хүлээж байгаа нөхцөл бол амар хүнд сэтгэл зүй бол гараал ороод тэгэл бүх арга чараа хэрэглээл буудан хандахгүй юм байхгүй лам уурга яагаад хийхгүй байна гэд бүгд бол би гэлтэхгүй би шууд тэрийг бодоод өөр хүмүүс ч гэсэн тийм болд юм л тийм чагнаал сонсоод ажиглаа сууж хат хэцүү ямар ч аргаар хамаагүй хүнийхээ амийг аврал гэж үздэг. Тэг дараа нь гарч ирсэн хойно нь таар яасан. Ухаан байхгүйсэн би нөгөө шууд хагалгаанд орлоо. Биеийн байдал тогтсон байна. Хүнд нөхчдөг юм лээ нөгөө ухаан байхгүй ч гэсэн. Тэгээ оройн ухаангүй хизээ ухаан орох юм бол гэж хараал гайхаал яна энэ чигээрээ байх болов. За босоод ирээрээ гэж дотроо амир. За босно шүү гэд. Энэ маш сайхан залуу наснда ингээ унцсан босоод ирээрээ энэ чигээрээ хөвтөд ах юм бол гэж их юм бодогдоод гар хөлийн унтд нөгөө ухаангүй хатна гэж татаал чангаагаал үзээл чимгэж үзээл би чинь тэгээд юм оролдож хийж үзсэн нөгөө тэгээ амсгалж чадахгүй ухаангүй хүмүүс чинь цэрмэрээ бөглөрч гээд бас эвгүй тэгээд амчаа сувдагч байгаа гэл нааш цаашаа гүгэлт гэсэн оройн ухаарсан. Нүднэгдэл ирэнгүүт палкэл дотор юу болол гэл хүү ханаа гэл танжин өгсөн чинь танжин эхний хэлж амар өвдөлттэй бүр ингээд яг нөгөө ухаасныхаа 2 удаа ухаалаас эрэхтэй нэг нүд нь цавчихгүй юм бүлтрэх юм шиг болчтой юм. Тэр үеих шиг ингээд амар айгу бас яг тийм байгаад байгаа юм бол амар айс.
Тэгсэн чинь харин айгу гар эхлээд баруун саатай гэж гарч ирсэн чинь харин гар хөлн хөдлөөд нөгөө залуу хүн болохоор шууд нөгөө оёо моёо бүх юм нь өвдцөө. Шууд татаалж хангаагаал хүлээ мүлээ тас татаал. Би чинь гуйгаал. Хүмүүс нөгөө тэнгэрч байгаа хүмүүс аяа үнтэл таа гэж шүнжүүгээ ганцаараа яриад. Эхлээд тэгэхэд бол уйлал одоогоо явуулна гэл. Би шейк гэдэг нэг л нөгөө катетер ч оролдоод хэцүү. Бас тиймэрхүү даван тулах нөгөө өөрөө стрессгүй би стресстэй бол тэр хүмүүс хүнд хэцүү байх гэж тал гуйгаал гэдэг. Ханаа болохгүй шүү. Ханаа ингэж болохгүй. Энэ чи ингэсэн чи ухаалсан санаж гэнэ үү гэдэг юу ч мэдээгүй. Ханаа л гэдэг. Тамирчлээсэн бол ярилцаал одоо хилээлсэн байж тээ. Ойлгохгүй хамаагүй. Хэлэлсэн тэгэл унтахгүй юм л шүндэ унтахгүй. Тэгээ эмчнэр ирээд нойрны юм хийж уулгаж унтвал тийм лээ. Унтахгүй бол нөгөө толгой нүгдэд хэцүү. Тэгээ унтангуут нь л нэг гяс хажуу авирахын им тангийн зэгцлэл нааш цаашаа гэл гар хөлийн янзлал цэвэрлээл өөрөө мэдэрл байхгүй юм чи тэгэл хөндрөх асуудал байна. Тэгэл тэр жоох амар. Гэхдээ яг сэргээ босоод ирсэн тийм амар хурдан танкерсан айгүй баяртай жаа дахиад унгаачихаар гонигтай болчихсон юм бэл. Гониглаа тэгээ барайл. Одоо тийм амар нөхцөл байдалтай байгаа. Одоо манай нөхөр чинь одоо ухаан санаа бол сэргсэн гэхэд хагас сэргсэн. Зарим юм заримыг санахгүй манай ээж мэж хүртэл ээж хайцсан ингээл асуувал тэгэл энэ юу ингээл гэрийнхаа одоо шинээр авсан юмнуудаа заримыг танихгүй. Тэгтээ одоо л өстой хөрхөн баг. Гадуур дотор чи хол явж болохгүй доотлынхаа дэлгүүр орно. Дунд охин хөдөлж аваад гардаг шүү дээ хөрх. Тэгээ аавыгаа бүдрээ нөгөө хөлн яг тийм амар сайн зөвшөрсөн гэж бас хэлж болохгүй нөгөө хаач бүдэрч болно. Тарих онгорхой эвгүй байхгүй. Уртлын одоо чамархан дээдл ясан байхгүй. Одоо нөхүүлийнхээр сая эмчилгээгээр болол эмнэлэг болол арай болог нөгөө хавндаг үе. Хавн маш сайн дарж жигдэрж ийж ерөн биеийн байдал нь ерөн жигдэрч ийж наадах ч нөхнөө нэг 7 сар жил дотор бол нөхөөл гэдэг тэгэл 6 сараас дэшгээ байж байгаа. Хавнтахаараа нөгөө нуус дарчих юм бол бас хэцүүлждэг гэдэг. Тэгээд ясын авт юм бэл. Эхнийх дээр ястаа дараагийнх дээр ясгүй болоо гараад ирсэн. Одоо тэгээ та одоо 5-ын өдөр тутмын амьдрал та одоо 3-ын одоо 4-ийн 3 охинтойгоо те та дөрөв одоо юу гэж юу ярилцаж өдрөө төлөвлөж одоо хүүхдүүд нь гинтл ер нь айгу тийм том болчлоо шүү дээ ер нь тийм мэдээж ийм зүйлийг даван тулна гэдэг бол тий том охин бол баг багийнхаа ээж хөрх юм. Тэгээд өргөдөд идэж шүү дээ заримдаа ингээд бит хоёр эмнэлэг айгу их юм. Тэгээ эмээн уйл хичээлийн чигдлэл юм ингээд зохицуулж эмээн бас жоохон би хаана өвдчихнөө маань хэрэг нөгөө энэ ганцаар амьдар тий. Тэгээ би хаана өвдөд наана цаана гэд эмнэлгээр их явдаг байхгүй. Бараг явж исэн дээр ч юм uuгээ би бодтыг бас өвдчихвэл би тавч бараг хэцүүднэ. Тийм болохоор би өөрөө даван тулна гэл. Ямарсан эмнэлэг твтэл бүх эмнэлгүүдийг судлаад нэг танил ах маань их сайн буян болсон. Бүгдийг нь чиглүүлэл эмнэлэг гээд завсаргүй эмнэлгээр явсны өвчин тус сайхан сэргээд ирсэн. За гэртээ харуулснаас хойш 3 сар тасралтгүй эмнэлгээр явсан. Хамгийн ерөн бүх эмнэлэг яг энэ харуулсны нөхцөл бол надад их гоё санагдсан шин. Айгуу сэтгэлтэй манай 3-ын дүүргийнх сэргийн засах 100 айлын сэргийн засах маш сайн. Тэнд л хамаг сэргэх гараагаа тавьсандаа бид хоёр. Эхлээд үнэхээр хэцүү. Хувийн эмнэлэгт зүү тавиулаад захын мэдрэлийн сэргээгээд 100 айл руу очсон баг. Зүү тавиулж болдог болохгүй гэж хүмүүс бас байт юм лээ. Тэрийг анхаарахгүй бол. Тэгээ харуултад нэлээд залуучж чадах амар. Тэгээ судсыг бас уншлуулахгүй. Тасгал хийж болохгүй юу. Болно гэхлээр л би чинь дарцсан. Тэгээ ингээ яг мэдрэмжгүй хахтаа нөгөө салгалаад юм таталт юм байлээ тэр нь яг ингээ гар хөл нь хөдөлдөг болоод ирэхээр гар нь салгалаа. Тэгээ таталдаг тэрэнд бол гараараа эм өгөхөөсөө илүү би гар хөлийг илж тайвшруулдаг гэсэн.
Тэгэлээл наан цаана. илүү арчилгаан дээр бол нэлээд анхаарал хандуулсан тийм. Одоо аль болох юм ихгүй эхлээд мэд им уулгаалхахлаар сүүл рүү хотод нэц 1000 хотод хамгаалах юм уу гэж гисэн. Хотод нэц болчих юм байна. Цэс жоохон мод нэг хэвтэр дутахаар цэс мод тийм билээ. Тэрийн сайн анхаарна. Юм судал бараг л сувлэгч болсон. Харин тий өөрөө бас над руу бичиж хахад би нөгөө бичлэгүүдийг үзчихсэн. Тэгээд өөрт чинь бас хэлжсэн шүү дээ. Яг энэ үед бас өөртөө жоохон анхаарахгүй бол нөгөө бас 3 охиныхаа өмнө бүх зовлонг өөрөө нөгөө өөртөө ингээд те би нэг чи ингээ хийх ёстой, даван туулах ёстой гэд бас ингээд нөгөө хитрхи хүчтэй байвал бас дараа нь унах магадлал айгу өндөр байдаг гэд би л тэрийг нэг биччихсэн. Харин тий 2 ч удаа баг асуудал ус ядаргаанаас л. Эхний ядаргаа нь болохоор нэг юм харшил маягаар илрээд тэрийг нэг тос төрхөө гайг олжсэн чинь өөрөө ухаалттай. Харин тий даралт ихтэй тухаалтай. Тэр нөгөө би бас нэг манай ч бас хүн барина. Бас өвчнөө өөрөө авчдаг болохоор хэцүү. Тэгээд ерөн барь тэгээ өөрөө даралт ихтэй юм болохоор. Тэгээ би нөхрийгөө өдөр шөнөгөө бариад ингэсэн бас нөгөө өвчний навд юм болоо гэж. Огт даралтгүй юм чинь гинт даралт ихтэй л хил ам ийдрээ. Харавцсан гэж эмнэлэг ситэнд явуулаа. Тэгсэн чи харин гайгүй. Аттай ч хөө. Одоо болоо штэ л гэж бодд юм бэл. Дотроо яг би ингээ ухаанаа боловсруулмааргүй. 3 охинод дарагдаад тэнд нэг хэдэ миний нөхөр том залууч гэсэн бас нэг бүлтийгээл хүлээгээл харуултаа л гэж хатаа гэл. Тэг одоо бусдаас бас хамааралтай болчихж байгаа шүү дээ. Бусдаас хамааралтай. Тэг өөрөө бас айгүй хичээнгүй. Тэрэнд нь баярлаад тэг үгэнцээ орно ойлгоно. Тэгтээ одоо л айгүй жоо огцсон. Хөөе хаа гэж чочимтгоо дээр. Тэг юу ч болоог байхад энийгэл өрөвдмөр шүү дээ. Нүдийг харахаар л өөрөө ойлгох гал тэгээд. Аль болох яг энэ өрөвдөлтөй нөхцөл байдал давн туулъя. Дандаа зовоод одоо болоо ш тэгэл дайрд юм билэ. Юм арга чарга хэрэглэсэн. Одоо сайтууд яриа өглөө, найзууд туслаа, ах хичнэр туслаа. Сайн хүмүүс их бэ. Юм сайн хүмүүсээр л хүрээлүүлд юм болоо гэж бодсон. Эсвэл бол бид хоёр тийм их хүрээлэлтэй болоо гэхлээр тэгтээ сайн хүмүүсээр л хүрээлүүлсэн юм байлээ. Бид бүгд туслана, анхаарна. Одоо яаж юм танихгүй мэдхгүй хүн ч миний өөрөө хийсэн рeel бичлэгийг үзчихээд шууд залах. Шууд чат хичээлээр ирдэг. Одоо яаж ингэж босгосон чи анирвизм үсттэй гэл 2 ч удаа агалгаанд орсон олон цагийн. Тэгэл яг уухгүй явахгүй эмнэлгээр явахгүй болохгүй тийм гэртээ амардаг гэд үзтээ. Тэгтээ гэрт нь амраа. Тэгтээ бас хажуур нь байнгын эмчилгээ явахгүй. Үг сайн гэснээ л ухаж дөнгөчөөл үзээл ээж ч тэнд үзээл. Одоо бас асрангаа гэрээсээ ажил хийж байгаа гэсэн тий. Юм хийж. Сая нэг хөх хот руу явж эмчилгээний явуулсан. Бүр том эмчтэй уулзаад. Тэгээ намайг тоссон найз маань бас харвсан хүн биз. Манай 2 найз охин дагуулж яваад нэг маань сурдээ. Нэг нь эндээс намайг дагуулж яваад нэг нь сураад тэгээд яг эмнэлэг зоочилж өгсөн өмнө өөр Монгол найз л болсон л да өрхий бас харвсан гэж би сонссон. Ямар ч гэсэн хэцүүхэн л явд юм билээ. Тэгээд чамайг үзчихсэн чи мундаг өсгүй л гээд зүгээрээ гэдгээд бас зардал мартал үнгөө хот юмор явж гисэн. Найзууд туслаа тэгээд. Тэгэл тийш яваад нэг хэдэн хувц сунар авчраал тэрийгэ зарах гэж үзээл. Одоо тэгэл зараа энэ тентгүй үсрээл яваад машинтай хүргээл тал тийшээ тэгээд найз нөхөд их тос болж байна. Тэг одоо ялангуяа яг юм залуу гэр бүлүүдэд те ер нь өөрөө ч одоо энэ мэдээж даван туулсан буюу тулсаар л байгаа те түрүүн бас хэллээ шүү дээ нэг дуусахгүй зовлон ч юм шигтэй айгүй олон хүнд ер нь маш их зовлон тохиолддог нэг нь арай гэж нэг даван туулахаар дахиад гараад ирдэг хүмүүс зөндөө тэгэхээр тэр хүмүүст одоо яг болно өөртөө бас юу гэж хэлбэр байна. Одоо зогсохгүй. Одоо бүр гэрэлтэй ирээдүрөө бараг л
сүнсээ худалдахаас наахан л юм болж тэгэл зүтгэлээ. Одоо бол зөвлөгөө өгөхөд яг наачийн арга гэрийнхэн ийм асуудал тохиолдсон бол шантрахгүй, хаяхгүй арга чаргыг бүгднийг хэрэглэх хэрэгтэй. Болдгийм байлээ. Ямар ч гэсэн одоо тэгээд хэцүү хүмүүс бас байна. Яг тийм надтай нэг их цуг хөвчихсэн л да. Хүүн таг юм хөшин болцсон. Яг манай нөхөртөө чицсэн. Би тийш хараад амар айс. Яг манай нөхөр ингээд тэр ээжтэй хүүгээ ингээд эрхлүүлээл тэр том залууг эрхлүүлээл эргүүлээл тойруулаад яг юм хөшцөн өрхийн ганц гар нь хөдөлдөг болсон л гин. Тэгээд манай хоёр таагалганд гарч ихтэй яг тийм болохоор амар хайсан яг ийм байх болов яана л гэн. Тэгсэн харин бурхан тэнгэр одоо харж үзсэн болов 3 охиныхын заяал төвшлээд айл гэж. Одоо сайхан одоо 100 болчих юм бол одоо цаашаа өчнөө амьдрал ирээдүй бүх юм байна. Жохон одоо хүмүүстэй урам зориг өгөх юм гэвэл шантарч болохгүй юм лээ. Яг нэг би ганцаараа яасан. Олоолаа байдаг хүмүүс бас яг яадаг би сайн мэдгүй. Ямар ч гэсэн ганцаараа ч шантрахгүй. Би нэг нойргүй л хонд нэг ахал цуг нэг сэргийн засагт манайхан чинь баг 4 5 6 7 8 баг 10 бит хоёр гаргаж өгчээсэн. Яг нүдэн дээр ингээд сэрэгцээ болохоор чийстэй хөөрхөн шүү. Хэдүүлээ нэг хоол идээд гарах уу гээл. Тийг юм бүгд нэг жижиг юм палатан цуглараад зураг хөрөг байдаг байхгүй. Тэгээд нэг ах хэлж ирсэн. Би чамаас ингээд санаа зов. Чи ингээд хэлээчгүй ах. Хүний ингээд юм хумын ингээд арч цэвэрлээд ахын санаа зовоод ахын бүрэн мэдээгүй. Тэгээд тэр ах бас өөр амар тийм юу. Дайч. Өөрөө дайч. 2 сая охинтой юм лээ. Тэгээ өөрөө ямар ч юмтай ажиллаад хөгжилтэй юм харин бид нар амар олоолаа суугаа. Тэгээ нөгөө халдварт өвчин биш. Яг ингээд бүгдэнд нь хэцүү зүйл зохиолдсон болохоор бүгд л шантрахгүй дайрна. Одоо тэдэртэйгээ байн холбоотой байдаг л та. Тэд нар бас амар нэг ихч манай 2 ихч бас байна. Нэг чинь барьдаг бариач. Нөхөр бол ах бол айгүй хурдан сэргсэн. Тэгээ манай үнийг таньдаг болцсон. Манай хүн маргааш нарлаа. Дахиад шинээр харж байгаа хүмүүс шиг байсан. Тэр үед яг ухаан сан гэртээ гарах юм. Тэгээ бид хоёр дурмаг одоо яг ингэ явцсан юм байгаа болохоор амар байнга гоё шүү л гэхэд байнга холбоотой хөрх. Тэр хэд ч гэсэн амар хэцүү нөхцөл байдлыг овчноор бас давж байгаа гэж би бодож байна. Амар өөр надаас бол ах ихчнэр л да мэлээ. Бас нэг энэ өвчнөд нүрт толцсон нэг залуу байгаа. Facebook-ээр бичнэ. Өчтэй аваарай гэл. Хүмүүсийн урам зориг амар хэрэгтэй мэл. Тэгэхэд яг нөгөө хинт ч мэддэггүй, хинт ч юу ч мэдээгүй. Би ингээд явдаг хгүй юу. Би бас нэг улс төр сонирхдаг. Бас нэг гайгүй гэрэлт ирээдүйтэй болчихсон гэл яг ихүү сонирхдаг нэг хурал хундандаа оролцож явдаг хгүй юу. Тэгээд тэрэндээ бол ямар ч нэг амжуулаад оролцож нэг ээж мэж гуугаад ах жоох ээж тэлэл би ийшээ нэг оролт явчихад ирээ. Гэ оролцоод яваад тахтар нөгөө өөрөө би багасаа манайч ч бас нөгөө ийм хүн хэцүү нөхцөлтэй амьдарч исэн ч цэвэрхэн бай, гоё бай. Би бол одоо охтуудтай юм бол гоё бай, ганган байл гэдэг. Тэ өөртөө ихтэй. Ингээ яваад хахаар намайг яг амар хүнд асуудал тулж байгааг мэдээгүй. Ярилцлага өгсөн чинь л бүгд мэдээл. Тэгээд тэндээс чи ингээл урам аваад нөхөрч сэргээл улам сайжраад одоо бүр ингээд бусдын өрөөл гэж бас яах юм те. Тэр их гоё юм билээ. Мэдрэмж нь би чадчихжээ л гэж мэдрэгддэг тийм л бүх юм. Тэгэхээр яг нөгөө талаас бас одоо ийм хүнд хэцүү юм бусад хүнд тохиолдчихвол бас ингээд зарим нь яхаа мэддэггүй шүү дээ те. Тэгэхээр тэд нар тандаж хэлэхэд ингүүл бас айгүй зүгээр надад санагдсан. Одоо яг саяных ингээд зүгээр за бүр тусал шаардлагагүй ч гэсэн ингээд сайхан урмын үг өгөөл те. Би бүр амар хүмүүстэй ярьж байгаа болохоор зөндөө бүх тэд нар даваа туулсан хүмүүс зөндөө. Тэгэл тэднээс урам аваад бас хүмүүс рүү ярихтаа би бас хэлдэг. Болдсон мэлээ шүү хүчтэй байгаарай гэл.
энэний ард гараад ирэхэд айгүй гоё юм хүлээж байгаа шүү гэл. Яг би нөвдсөн хүмүүс биш, асарж байгаа хүмүүс. Асарж байгаа эмэгтэй хүмүүс. Та хоёр яасан ийс одоо ухаан санаа яаж чинь манайх бол хിവэрэ 2 жил болж байна, 3 жил болж байна. Би бас 3 хүүхэдтэй зүтгэж байгаа. Гэт тиймэрхүү хүнд нөхцлүүд нэг хэлж дуурахгүй болохоос зөндөө дуугарсан нь би харин нэг сайтаар л дуурчлаа харин. Гэхдээ яг энэ бол яг тэр зовлон маш их хүнд тулцсан байт юм байна. Давж гарах нь чухал. Бусдаа урам өг дуугар одоо энэ цаг үеийн байдал хэцүү шүү дээ. Нөгөө нэг цус өтгөрөлч энэ ковидын вакцин юу вэ? Юунаас болоод байна гэдгийг маш сайн тодорхойлж тэр нөгөө дэлгэрүүлэг гэж юмд орохгүй бол эрэгтэй хүмүүс жоо хэцүү. Одоо харуулт болоход бол бүдрэхэд л унахад л асуудал үүсгэр юм бэл. Сайн анхаараарай л. Бидээ сайн анхаараарай. Тэгэхээр өөрөө бас нөгөө манай подкастэнд олон хүмүүст баярлалаа гэж хэлье гэжсэн те. Тэгэхээр бас боломжоо ашиглаад тусгаалan баярлалаа гэж хэлж болно шүү. Тусгаалan гэх юм бол амар хүмүүс байгаа те. Манай ээж миний чинь бас айгүй сайн хүн байсан. 20-30 жил улс төрд ажилласан 100-ыг нөө улс шилдэг улс төрч хэд давж исэн мундаг хүн байд. Тэгээ ээжийн танилын хүрээгээр одоо ээжийн маань хамт олон найз нөхөд бүгд тусалж ийн. Нөхрийн маань хамаатан садан манай хамаатан садан гэл. Тийм их биш цөөхүүлхнэ ч гэсэн гаргасан сэтгэл нь бол гоё тий. Бун хайр зүгээр ингээд хайр мэдрэгддэг юм байлээ. Ямарс ээж найз нөхөд хамт олон манай ээж таньдаг бүх хүмүүс туссан гэж би ярьдаг. Тэр бүх хүмүүстээ баярлаа. Тэгээд манай охтуудын ангийнхан сургуулийнхан ойр орчмынхан бүгд бараг дэлгүүрээр бараг үнгүй юм аваагараар бит хоёр эмнэлэг твтгэж байгаа гэж юм цуглуулаад харангууд чи нөө юу гаргасан те гэл тий ингээл нэг ихч маань танилэгч бас уйлцсан зүгс яасан бэ гэсэн чинь би чамд одоо мөнгө авч өгнө одоо би чамд туслана их чинь мэдээгүй штэ гэж хөрх юм. Тэгээд дэлгүүр нөгөө хэрэглэлийг бэлдэж өгөөл. Алээ энийг очоо хэрэглээрэй гэж бэлгэлээл ёо. Тэр үрээр тэгээ урам хайрлал би бүгдэн дээр бичлэг зураг авсан сургуулиуд 89 дугаар сургууль 7 дугаар сургууль тэр чигтээ хүүхдүүд нь бүр юм 6 настай хүүхд хүртэл хандив арцганд мөнгө хийх байсан ингээ уйлаад амар хөөрхөн тэр нөгөө эцэг эхчүүд зохион байгуулад энэ хоёроо бараг л хөх хот явуулчих. Эхлээд би тэр сайтад болохоор ингээд яг хандивгээд нөгөө хандив өгөөч гэд хэлээгөө ийм хэцүү байгаа гэд цаг үе одоо залуу хүмүүсийн бүгдд байгаа асуудал те бүгд л нэг аппликейшн тэрээгээл яг хүнд үед тэр тухайн үед яг тусуулсан чи дараад нь аягүй хэцүү бэл. Бүр ингээ бөөмбөнд нэгтэд ороод өвчтөе хүн асарж байгаа. Одоо 3 хүүхэдтэй гэрт нь орхицсан ийм хүнд нөхцөл тийм өөрийн дарамт гэдэг юм чи амар хэцүү. Тэгээд яг тэрнгээр нэг тийм болоод байгаа гэд жоохон хэцүү үе ярьчихгүй ярьсан чинь хандив болгооч гэд оройн надаас дансыг ч авчих байгаануу ч ингээд зүв цэг юм байна гэд юу яас. Дансыг ч авчихгүй гэд дараад нь чек цэг юм байна гэж орж ирж тусалсан. Найзууд бас нэг хандивын аян үсгээд яг энэнгээрээ болоод нэг одоо нэг хөх хот зорж байгаа эмчилгээний зардал мартал бол тодорхой болсон. Тэрнийг одоо тэгэл босгондоо гэлгүйгээд одоо зөндөө олон бодсон юмнууд байна. Тэгээд мондог байна. Угаасаа нөгөө яг юм хүнд хэцүү үед чинь тэгэл гэр бүл хамгийн чухал байдаг те. Тэгээд айгу мондог хань байна. Би бас баярлалаа харц чинь биччихсэн те. Нөхөр нь бас аттай ингээд энэ артн баттай зогсох тууштай явах юм мондог хань байгаа учраас ер нь сэрэх нь тодорхой байна. Тэгээд танай гэр бүл хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээд хэрвээ та өөрөө нэмж юм хикмээр байвал сонсогч болно үзэгчтэй хэлж болно. Би одоо
одоо бүх надтай бүх хүмүүс урам харилж байгаа. Сэтгэлийн дэм өгч байгаа бүх хүмүүстээ маш их баярлалаа. Танаа хамт олондч баярлалаа. Үзээд надад амар гоё санагдаад би нэг ярилцлага өгч үзхийнсэн гэл бодоол өөрөө чинь хараад гоёч асуулт юм лээ. Тэгэл бүгдэнд нь баярлалаа гэж хэлмээр байна та. За зүгээр угаасаа манайх чинь ийм нээлттэй нөгөө хоорондоо аягүй чөлөөтэй ярьдаг болохоор ямар ч асуудал бол байхгүй. Гэхдээ юу ч гэсэн залуу гэр бүл мөртлөө энэ нэг зүйлийг даван туулж байгаа болохоор сая өөрөө хэлдгээр өнөөс хойш одоо энэс босож тэ урагшлнуул гэхээс биш ухран гэж бол байхгүй. Тэгээ ийм сайхан хүмүүсээр бас өөрийгөө хүрээлүүлж одоо харийг авсан гэдэг чинь өөрт чинь бас айгүй гоё зүйл бол байгаад байна. Тэгэхээр танай гэр бүл дамжилт ад жаргал олон эрүүл мэнд сайн сайхныг хүсье. Баярлалаа. За манай суулнаас нь подкастын маань 18 дахь дугаар төгсөж байна. Тэгэхээр та бүхэн маань бас яг одоо энэ далимд бүх хүнд нь ер нь хэлээ те. Залуу байна уу хамаагүй, эрэгтэй байна уу хамаагүй, эмэгтэй байна уу хамаагүй эрт илрүүлэхтэй маш сайн ороорой. Бие одоо бас хайхрахгүй ч нөгөө л өөрийгөө хайрлна гэдэг чинь л яг эрүүл мэндэд анхаарна гэдэгтэй шууд холбоотой шүү дээ. Тэгэхээр маш олон хүмүүс эргэн тойронд одоо тааж гисэн мэдж байгаа. Фэйсбүүкээр дүүрэн залуу хүмүүс бас одоо сүүлийн үед ийм асуудлуудтай байгаа. Гинт одоо насурж байгаа тохиолдлууд байгаад байгаа учраас хитүүлээ бүгдээрээ одоо өөрсдийгөө бас би зүгээрээ гэж ингээ хоошин тахгүйгээр бүгдээрээ өөрсдийнхээ төлөө хайртай хүмүүсийн төлөө тогтмол бас бие харуулдаг бай. Тэгээ сая бас надад айгүй гоё юм санагтлаа одоо ээжийнхэн те нэр хүнд одоо тэр нэг хийсэн бүтээсэн зүйлтэй холбоотой ээжтэй холбоотой бүх хүн тусалсан гэсэн. Тэгэхээр бидний хувьд бол угаасаа зөвхөн өөрийгөө бодох биш бид нар ч одоо гэр бүлтэй хүн үлдээж байгаа зүйлтэй хүн учраас хэрэв өөртөө ингээд зөв зохистой байх юм бол яг тэр нэр хүнд нь бас ингээд өрөөжлээд явдаг нь бас айгүй сая гайхалтай санагдлаа. Тэгээд ямар ч лээсэн ямар нэгэн байдлаар мэдээж бид нар ингээд гинтийн зүйл тохиолдох боломжтой харин тэрийг хүчтэй одоо тууштай, төсвөртэй гол нь би чадна гэдэг байдлаар ингээд даван туулахыг хичээх юм бол ер нь тэр сэтгэлийн хүч, тэр бас бодлын хүч, тэр нөгөө хийж байгаа үйлдэлүүд нь ингээд араараасаа ирээд ингээд бас бусдын хүртэл амнаас ингээд аврах тийм хүчтэй байдаг шүү. Тэгэхээр хэдүүлээ өөрсдийнхээ эрүүл мэндэд анхаарыг мөн ямар нэг юм бодлоо гэхэд бас нуулгүйгээр нээлттэй бусадтай хуваалцъя. Ягаад гэвэл дэлхийд даяар маш их одоо хэрүүл тэмцэл муу махаа зүйл байдаг ч гэсэн сэтгэлийн одоо энэ ихтэй тусалцаа одоо энэ их хайр бие биендээ өөх хайр бас үлдсэн байгаа шүү. Тэгэхээр ямар нэгэн бодлоо гэхэд айж сандралгүйгээр өөртөө тэрийг нуулгүйгээр бас тусалцаа авах нь чухал шүү. Ягаад гэвэл тусалцаа бас ирдэг юм байна шүү гэдгийг манай ануужин маань харууллаа. Тэгэхээр та бүхэн маань эрүүл мэндэд анхаарай. Өөрсдийнхөө бас одоо сэтгэлийн эрүүл мэндэд анхаараарай. Тэгээд ямар ч лээс юу ч болсон ч бүгдээрээ даван тулж чадна шүү гэдэгт итгэх хэрэгтэй байгаа. За баярлалаа. Таны суудлыг нээсэн гэж бодож байна.